Хатаа ингэ юм уу гэж. Минерал зинерал гэж. За энэ сайхан үндний ус авчлаа. Drinking water ууж унтна гэсэн мэ харна. Үндний ус авчихын өчигдөр. Одоо тосгон дээрээс 1 литр ус авахд 150 рупий гэж чинь. За ойролцоогоор 4500-аар 1 литр ус авсан. За ер нь дээж тусмаа одоо савсан ус бол $5 болдог гэж байна. Энийг бас хариулахын тулд нэг усны таблет хийчихэж байгаа. Тэгээд энэ дээрээс давхар электролит нэгээд ингээ уугаад явна. Ингээ дуугаад явуулах юм бол хүчээр амтж байгаа эрсдэл юм уу гэж бодсон. За энэ бол пассвортаа тийм чек хийсэн байна. Эхлээд орохдоо пассвортаа бүртгүүлээд орсон үед дээр онсраа бичүүлээд за бас мөн гарахтаа гарлаа гэдгийг бүртгүүлдэг юм. Тэгэхээр энэ дээр бас ингэ бүртгэл хийгддгийг нэг давуу тал нь хэрвээ ингэ алга болсон хүмүүс байх юм бол ингэ хараа. Тийшээ ороод одоо ерөөс тийм бейс кемп болохоор тийм юм байж байгаа. Орс уугаа алга болсон хүмүүсийг ингэ харсан үдсэн гэмээр ингэ хайж байгаа. Ийм минутыг бас тавьдаг болох юм. Тэгэхээр энд бол аюулгүй байдлыг анхаарч байгаа хамгийн чухал. Яагаад гэвэл 2800 м өндөрт байна. Одоо алхаж байгаа эсгүүд бол за 2000 зүрх төдий нэг юм нарийн жимүү төр өгдөг. Тэгэх хөл алдах юм бол одоо шиг юм хэрэгтэй. За өглөө. Ни 7 цаг 30 минут. Оо тэр дээрээс хараа уулын ус бууж байна. Цайх маань да. Гэж зөвдөг түн байна. Ажлаханд яваа. Сарлуул ус ингээд ажлаханда. Ингээд нутгийн тосгоны өвлөний амьдрал эхэлж байна. Бидний ч гэсэн аяллийн нэг шинэ өдөр эхэлж байна. Тэнцэр сарлаг шиг юм үлсэн юм шүү дээ. Тэгтээ хам зугаат дүүж өгөөд амжиж гинөө яаж. Итгэ. Уудлаар явж байгаа. Газар дээр чинь. Цаатын шин намч гэдэг газар руу очиж чам да. Чи 3000-аас дээш өндөр рүү гарна. Аа супер байна. Намстэ. Яг тийм. Сачаад хоороо өгдөг импортер гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ сэтгэл зүйн үед уулаач шүү дээ. Ингээд хүн ачаа гоолцсон юм шиг чи тийм. Намчаа базар руу явдаг юм. Үчиг өрөн байх болох юм. 9 цаг болчихъя бид нэр. Огцом тийш өндөр авч байгаа болохоор юм лээ. Ядарч чинь. Гол нь миний баруун өвдөг жоохон одоо ачаал авахар зовирлаад болохоор. Тэгээ. Зөвхөн заяа бол зүрхний цохол хатсан гоо буучлаа 130-тэй сая ийшээ гарч ихэд зүрхний цохол 170 руу хурж ирсэн. А одоогийн байга бидний өндөр болохоор 2908 гэсэн өндөр дээр зогсож байна. Яг юм уулан далхаж байгаа хүмүүстэй хэлэхэд бол эхний өдрөөсөө л өвдгөө хамгаалах одоо болт хөдөлгөөний хязгаарлагч одоо хамгаалагч юм өвдгийг хамгаалсан юм уу эхний өдрөөсөө л хэрэгжилж байгаа. Миний техник өдөр хэлсэн гоо гайгүй байх гэж удаа нөгөө тал нутагт алхдаг шигээ тийм бодцсон чи энэ чинь нөгөө тал юм байхгүй өксөөл буугаал өксөөл буугаад болохоор өвдгэнд амар хачаад ирж дээ тэгээд вау би хараач чи дээрээс бор дахиад үржигүүрээ Эверест гээд 2015 онд гарсан канон дээр яг энэ түрэн дээр уулын авиргачд ингээд дахиад намчаруу за яг энэ бол чинь та ямар байна нарчна ганш аа энэ газар ишгтэй хэвээр шамсан орно ба я ингээд уулын уртын алхалт хийхэд бол булчин их чангардаг өсөж уруудаал явхад бол булчин чинрээ чангарч байгаа ширүүн сарч байгаа байг байна тийм одоо зөвөр одоогөр илрэх байна тэр магадгүй өдрөлгөн юм магнезиум
400-тэй. Тэгээд энэ витамин B комплексийн одоо агуулмжтай ийм нэмгтийг өдөрт ууж яваад байгаа. Тэгээд иммунитет холбоотой байна. Хүмүүс бас мэддэггүй. Яг бэлтгэл хийгээл хөл нь гар нь том булчингууд нь чангарчтай. Шүрмсэн татаад идэг. Энэ үед бол магний их дутагддаг. Тэгэхээр яг ингээд спортер хийж байгаа уул хатан талхдаг. Ер нь хүн боловч гэсэн энийг өдөртөө ингээд яг юм шууд задлаад уучдаг ийм одоо магний бас уугаад заншичих юм боломж хэрэгтэй. Энд Эверстэн төлөртгөө хөсөлт. За энэ Хямлайн нуруд бол 2400 км үргэлжилсэн юм урт нуруу байгаа. Энтхэг, Хятад, Пакистан, Балт одоо гэсэн улсууд ингээд хэлж идэг ийм урт нуруу. За эндээс бол энэ нурууг дагсан 8000-аас дээш өндөртэй 14 орхив байдаг. За тэрний мэдээж ноён орхил нь бол 8841 дээр байгаа. Одоо Эверест байгаа. За энд 3400 м-ийн өндөр дээр байдаг нэг том төв бол Намчэ. За Намчэ базар буюу Намчэ бас ингээд худалдааны төв. Одоо эндээс л одоо дутуу бүтээн юмудаа цуглуулах. Тэгээд нэлийн төвдөрсөн нэг юм тосгонд орж ирлээ. За энэ зүгт хурцугаад байгаа. Явж ин даа. Цаугаа цааш. Байгаль ямар? Аа. Хүн ямар өчүүх юм гэдгийг мэдэрх юм байна да. За ер нь нэг юм их хөө тосгот руу ороход гарахад тийм хаалгаар гарч ин цаг ухт юм. Ингээд оо ингээд бүгдийн сайхан ухт юм. Энэ уулынхаа дэше бол нэпалчууд ер нь 95% нь буддистууд төвтийн уламжлалттай буддистууд их байдаг тийм болохоор ингээд яг юм Монголд байдаг шиг сувргууд их байна. За Монголд байдаг шиг ухтын хөргүүд байна. Ус урсж байгаа цагт энэ номын хурд ингээд байнга эргэжтэй. Тэгээ чинь бат үнхээр ажилласан. Энэ инженерийн сэтгэл хөдлөл, инженерийн зохион байгуулалт хэсгийн нь бол үнхээр сайн юм. 3400 дээр одоо бидний гарч ичээд байгаа. Юус хад газар холбоо гамшиг үүсэ бүх бид үтэж ус. Тэгэхээр гэдэг нь бид чинь бүгд шийдсэн байх юм. Юус. Тэр сайн юм. За энэ хөл чамлуул тавиад яасан мөлий бас хавгсан байна. За энд бол энэ балтчуудын бас халдвартай юм шерпа буюу одоо ууланд авирж байгаа уучтын хөдөж хийж өгдөг юм алдартай үнийх нь бас юм одоо хөшөөн байна. За энд бидний мэдээ шамхи орны бас сүм одоо ингээд юу сургууд байна. За ингээд Тэнгэрийн орон руу орж иж ин да. За энд их одоо портер гэж одоо нэрлэх юм байна. Энд бол энэ их олон ача бараа гэмүүдийн бүгдийн дэж нь зөөж гаргадаг. Өөрөөр хэлэх юм бол ийшээ бол машин тэрэг явахгүй, унаа тэрэг явахгүй, зөвхөн сарлаг явна. За тэгээд дээрэс нь энэ портер гэд ачаа зөөдөг ийм хүмүүс байх юм нутгийн хүмүүс. За тэгэхээр энэ хүмүүсийн л одоо буйнаар гэх юм уу энэ хүмүүсийн югаар 3400 м дээр ийм ийм том том барилгуудыг босгосон байна. Ямар ч машин дэрэг байхгүй бол босгож авчаад 16:30 манан буугаад одоо үүд үүдний төвшин дээр очиж чинь за үүдний том юм л байна. За ийш ингээд битэн манан татаад одоо харин аваа ингээд юм харагдахтайга болж байна. Сая бол ерөөсөө юу ч харагдахгүй болчихсон юм шиг намчаа дээр. За ингэж Намчэ базар гэдэг газар. Дөрөв нэг буддын хийд олоод энд байгаа гэсэн. Тэгээд олоод байхсан чи буруу зүг рүү явцсан бололтой юм аа. Манд төөрхөн юм шүү. За нэг юм хүм аягаар борцтой гурилтын шилээ хийж идэх гээд тэгээд чи батхалт хийгээд ингэ явж явах юм тийч. Хоол хүнсэгч удаа нутгийн хоол хүнсүүд бол яг боломжийн бага. Тэгээд хамгийн гол нутгийн хоол хүнсүүдээс бол гол нь бол такали гэж одоо үндсэн хоол байна. Би тэр жоохон гиз төрөгтэйд байгаа. Тэгээд такали хоолоосаа болоод энэ нь одоо хоймон, тэгээд хуурга, удаатай хуурга гэдэг нэртэй явж байгаа.
Тэгээ яг өнөөдөр одоо алхалтын 3 өдрөөс эхлээд яг борцоо идэхгүй болвол борцтой шүлттэй гурлын шүлтэй идэхгүй болвол яг тамир алдах шинжтэй байна. Тэгэхээр Монгол хүн чинь ер нь бол шүлөөр чадаж төлөөр баяждаг гэж хэлдэг. Тэгэхээр ер нь бол шүл бол хамгийн их тамир нэмдэг юм хоол. За Irish pub юу гэдэг вэ? Irish pub орчихсон. I don't like that.